Өөр галзуурсан. Яа. Чи одоо хүүхэд амьд яаж цохиод байгаа юм бэ чи? А? Чи намайг хэн гэж бодож байна? Би ангийнхан багш нь заа. Чи одоо хүүхэд ингэж зодох албагүй ш. Чи чамд зодлох гэж гарч ирсэн юм хүүхэд. А ди заа. Мэнта мэ ба нишая. Намайг дахиад ингэх юм бол над Заглаа. Яасан бэ? Яасан? Яагаад ингэж байгаа? Чи хүүхэд одоо ямар эрхтэй вэ? Би ангийнхан дарга нь байна уу? Би чамд цагдаад өгнө шүү, ойлгосноо. За уучлаарай. За, ерөнхийдөө багшаа би танд бичлэгийг үзүүлье. Одоо гурвуулаа мэдэгдсэн юм чинь ямар хамаатай юм? Энэ бол бид гурав. Бид гурав өчигдөр энэ охиныг алсан. Энэ охин чинь тэрийг зан гаргасан. Ийнхүү дөрөвдүгээр анги төгсөв. Дараагийн ангийг хүснээр байвал өөр анги үзнэ үү. Ийнхүү манай анги төгслөө. Дараагийн ангид тавтай морилоорой. Тэгэхдээ энэ дөрвөн ангитай кино. Та нар дахиж үзмээр байвал миний пэйж над лайк дараад тэгээд би кино улам их гаргана шүү. Баяртай.